Нутгийн уул бид хоёр. Энэ уул бид хоёр эр нөхөд шиг ижил дасал болсон юм. Харин газар уулаа би мөрөөсдөг. Харин уул намайг мэддэггүй биз. Энэ уулын ингэр төрсөн юм гинвлээ. Эхний мөрөө шороон дээр нь гаргаж, эр хүн болж ууландаа би өслөө. Насанд хүрч хүүхэн сэтгэл алдаад, намрын орой энд гэгэлзэнхэн сууж үзлээ. Найрагч болж холын нутгаас ирээд, нанчид сөгнөнхөн бужигнаж бас үзлээ. Элдэг өнгөөр би өсөж өтөлж хувирлаа. Энэ уул харин огт хувирсангүй. Эхээс мэдлэхэд минь ямар байсан яг л тэр хിവэрээ. Эцэг өвгдийн үед ийм л байсан байна. Төрхийн минь өмнө энэ уулын бэлд төрийн төлөө хүн хүнээ буудсан байна. Ангийн тэмцлийн хатуу ширүүн онуудад ажигчгүй энэ уул харж зогссон байна. Магадгүй үгээр цэл залуу Сүхбаатар Магсаржив вангийн цэрэгт байхдаа үдэлж хооллож явсан байж мэднэ. Хатан ахаагаа хүнтэй хардаж хамраа огтолсон нүгэлт хаан бүтлэн хазайж төрийн тамгаа ганцаглаад бүрхэг шөнө энэ уулын бэлд уйлж явсан ч юм билүү. Эзэн Чингисийн морьт цэрэг энэ уулын бэлд тулдаж явсан ч юм билүү. Эртний хүн улсын төмөн шаниу гэгч эр бор харцгаараа ан хийж явсан ч юм билүү. Тэр байтугай насанд эртний олон гавлыг үзээд Тэнгэрийн мянган оныг олон олноор үдээд өөр болсон юмгүй энэ уул сүндэрлэн байна. Өвгөн болсон юмгүй энэ уул сөмбөрлөн байна. Өвгөн болсон бол би харин ингэр бэлтэн нойрсон байна. Хан уулын нас уул шигээ их юм. Хажууд нь миний нас. Хатуу хүндийг туулаагүй над шигээ өчүүх юм. Халуун сэтгэлд хүн би хан ууланд дуулж явна.